Үзэгчдээ пүрэв гарагийн оройн төргийн Улаанбаатарт 20 цаг болсон байна. Бид та бүхэндээ цагийн үрд мэдээллийн хөтөлбөрөөс студиэс шууд дамжуулан үзүүлж байна. Мэдээний ихэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчоос танилцуулъя. Өнөөдөр сайн мэдээтэй өдөр. Сүүлийн 24 цагийн хугацаанд манай улсад коронавирус нэмж бүртгэгдээгүй. Нийт 109 хүнд шинжилгээ хийхэд бүгд сөрөг гарчээ. Хөсөөтийн 2 лаборатори шинжилгээ хийсэн, бүгдэнд нь сөрөг гарсан коронавирус илрээгүй. Лондон хотод монголчууд нутаг нэгтэндээ тусламжийн гараан сунгаж байна. Анх бол ингэж өргөжж, ингэж их хүмүүс нэгдэж туслана гэж бол төсөөлөөгүй. 53 орны төлөөлөгчид оролцсон захимжуулан өнөөдөр болж Монгол улсад аргаллаа. Иргэдийн амьдралын чанар, чансааг сайжруулах тал дээр бүсийн төвшөнд бид нар анхаарч ажиллах ёстой. Цагийн хүрд сонгогчдын боловсрол зориулсан тойм үргэж байна. Өнөөдөр сонгуулийн тогтолцоо сонгогчдтой холбоотой таймаа хүргэнэ. За эдгээр болон бусад мэдээллийг та бүхэн өнөөдрийн цагийн үрдээр хүлээн авч үзээрэй. Тэгэхээр сүүлийн 24 цагийн хугацаанд манай улсад коронавирус нэмж бүртгэгдээгүй. Нийтдээ 109 хүнд шинжилгээ хийхэд бүгд сөрөг гарсан байна. Халдвар төвчин судлалын үндэсний төвд 67 хүн ажиглалтанд байгаа юм. Тэдний 47 нь энэ сарын 24-нд эмнэлгээс гарна. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 1962 хүн ажиглалтанд байна. Тэднээс чихрийн шижин даралттай 280 гаруй хүнд эмч нар тусламж үйлчилгээ үзүүлжээ. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн вирус судлалын лабораторид Дархуул аймгийн лабораторид 100 гаруй хүнд шинжилгээ хийхэд коронавирус илрээг байна. Үүнд ажиглах байранд тусгаарлагдсан 6 Дорногов аймгийн ханг бомтоор орж ирсэн 57 жолооч багтжээ. Мөн тандалтын зорилгоор нийслэлийн дүүргийн эмнэлгүүдээс цуглуулсан 17 сорьцонд хөсөөтийн 2 лаборатори шинжилгээ хийсэн, бүгдэнд нь сөрөг гарсан коронавирус илрээгүй. Дархуул аймгийн вирус судлалын салбар лабораторид Алтан булгийн бомтоор орж ирсэн 29 ачаа тээврийн жолоочд хийсэн шинжилгээнд мөн коронавирус илрээгүй. Өнгөрөх 2 өдөр Дэлхийн эрдэмтдийн байгууллагын 73 дугаар чуулган болж өчигдөр өндөрлөлөө. Дэлхийн 130 орны төлөөлөгч оролцсон чуулганаар 4 чухал зүйлийг баталсан байна. Жишээ нь зайлшгүй шаардлагатай технологийн хангамж хүртээмжийг дэгш хуваарлах болон оюуны өмчийн хууль дүрмийг дагаж мөрдөх, цар тахлын дархалтыг зогсоохын тулд COVID-19 эсрэг вакциныг Дэлхийн эрүүл мэндийн тусгай ангилалд оруулахыг баталжээ. 5 сарын 11-ээс 17-ны хооронд Хүбэ мужид 1.5 сая хүнд тест хийснээс шинж тэмдэггүй тохиолдлын тоо 1 сая 46 тохиолдол гарсан. Энэ нь бол 4 сард 1 сая хүнд 660 байснаас эрс буурсан байна. Тархалт өндөр байгаа бүс нутагт хүн амын дундах эсрэг биеийн хувь 20%-аас хэтрэхгүй, ихэнх газар 10%-аас бага байна. Өөрөөр хэлбэл дэлхийн хүн амын ихэнх хувь нь COVID-19 вируст өртөх өндөр эрсдэлтэй байна. Дэлхийд хяндаг хүүхдүүдийн дунд олон эрхтний өрөвслийн хам шинжтэй төстэй өвчлөл нэмэгдэж байгааг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас анхааруулж байгаамаа. Энэ нь коронавирустэй төстэй гэж үзсэн байна. Үүнтэй холбоотойгоор эрүүл мэндийн яамнаас эцэг эхчүүдэд зориулсан зөвлөмж гаргасан юм а. За энэ зөвлөмжөнд юуг анхаарахаар нэгдүгээр хүүхэд 3-аас дээш хоногоос халуурах, хүүхдийн биеэр туурах, за 3-дугаарт нүд конъюнктивит буюу эдээд бус конъюнктивитээр өвдөх, за хүүхэд хит унтаарах, сэрж чадахгүй болох, за 5-дугаарт нь хүүхэд бөөлжих, суулгах, гидсээр өвдөх зэрэг ийм шинж тэмдэг гарах юм бол яаралтай эрүүл мэндийн байгууллагууд хандах гэсэн ийм зөвлөмжийг бол өгсөн байгаа. Түүнчлэн улсын онцгой комиссийн шуургай штабаас эх 7 хоногт тусгай үргийн нислэг үйлдэхээр бэлтгэж байгаа гэлээ. Эхний удаад Оросын холбооны улсад хүнд нөхцөлд байгаа оюутнуудаа татгаар төлөвлөжээ.
Эх 7 хоногийн ихээр манай улс Оросын холбооны улсаас оюутнуудаа татан авах гэж байна. Оросын холбооны улсын Европ төвийн хэсэг дэх хотуудын иргэд оюутнуудыг Москва, Улаанбаатар чиглэлийн тусгай захиалгад нийслэгээр ирэх даваа гарагт буюу 5 дугаар сарын 25-ны өдөр. Уралын нуруу дагуух баруун Сибирийн хотуудын иргэд оюутнуудыг Хаагт Алтан булгийн хөлийн бомтоор 5 дугаар сарын 26, 27-ны өдрүүдэд хэсэгчлэн хүлээн авахар холбогдох яам болон байгууллагууд хамтран ажиллаж байгаа юм а. Өнөөдрийн байдлаар Оросын холбооны улсаас эх орондоо буцах хүсэлт гаргасан 1000 орчим иргэн байгаа юм. За энэ удаагийн татан авалтаар тэдний 50 орчим хувь нь эх орондоо ирнэ гэсэн тооцоо байна. Монгол улсаас Оросын холбооны улсад суугаа элчин сайдын яам шууд нислэгт бүрдэх иргэдийн нэрсийн жигсаалтыг гаргаж улсын онцгой комиссд хүргүүлэхээр ажиллаж байна. Энэ жигсаалтанд эхний ээлжинд сургууль болоо дотор байрны эрүүл ах буй халдвар тархалтын байдлыг хүндэрсэн оюутнууд, дараагийн ээлжинд тухайн хотод ганц 2 орон сурдаг, өмнө нь нутаг босох хүсэлтэн гаргасан оюутнууд, 3 дугаарт бага насны хүүхэд болоод жирэмсэн архаг суурь өвчтэй иргэд, 4 дугаарт тайлбарлахаар эмэгтэй оюутнуудыг хамруулах зорилго тавьсан байна. Бүртгэлд хамрагдах иргэд дээр дүрдсэн шалтгаанаас гадна нутаг буцахаас өмнө бүртгүүлсэн мөн тийзийн болоод тусгаарлах байрны зардлаан төлсөн коронавирусын шинжилгээ хийлгэж халдваргүй гэдгийг нотолсон лавлагатай байх зэрэг нийтлэг шалгууруудыг тавьж байгаа. За шууд нийслэгээр зорчих иргэдийн нэрсийн жигсаалтыг улсын онцгой комисс эцэслэн гаргах юм а. Эрүүл мэндийн яам коронавирус халдвар COVID-19 үед авах хариу арга хэмжээ эрүүл мэндийн байгууллагын бэлэн байдлыг хангах бодлого төлөвлөгөө гаргах ажлын явцын талаар өнөөдөр хэлэлцсэн байна. За энэ үеэр холбооны бүгд найрамдах Герман улсаас манай улсад амьсгалын 20 ширхэг зөөврийн аппарат удахгүй нийлүүлэх болсныг дуулгалаа. За эрүүл мэндийн яамны эм үйлдвэрлэл технологийн газраас 106 мянган PCR онцлогын нөөц бүрдүүлж байгаа тухай мэдээлэл хийж, за 44 мянган онцлогоор нэмж авах талаар ажиллаж байгаагаа танилцууллаа. Энд яамны эм үйлдвэр технологийн газраас коронавирус талдварын үеийн онцлогоор за хувийн хамгаалах хэрэгсэл эм тоног төхөөрөмжийн нөөцийг бол бүрдүүлж ингэж ажиллаж байна. За өнөөдөр бол бүрдүүлсэн нөөцийн талаар бас удирдлагын баг сайдад танилцуулга мэдээлэл хийлээ. За ер нь бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ бос орны одоо зөвлөмжөөс бид нар үндэслээд нэг 150 мянга орчим PCR-ын одоо онцлогоор кит бүрдүүлэх юм тооцоо гарсан байгаа. За одоогор бол нэг 106 орчим мянгаыг бол бид нар дотоод нөөд бололцоо засгийн газрын нөөц хөрөнгө за донор байгууллагуудынхаа дэмжлэгтэй бүрдүүлээд байна. За цаана бол бид нарт бас нэг 40-оос 50 мянган PCR-ын онцлогоор одоо бүрдүүлэх юм хэрэгцээ шаардлага байгаа. Эрүүл мэндийн сайд сарын гэрэл гадаад улсад суугаа элчин сайдын яам дипломат төлөөлөгчийн газарт эрүүл мэндийн байгууллагын бэлэн байдлыг хангах чиглэлд хамтарч ажиллах хүсэлт илгээсэн юм а. За энэ хүсэлтийн мөрөөр хийгдэж байгаа ажлын талаар энэ үеэр мэдээлэл хийлээ. За холбооны бүгд найрамдах Герман улсад эх орноо төлөөлөн суугаа элчин сайд Гамбат амьсгалын 20 ширхэг зөөврийн аппарат удахгүй нийлүүлэх болсныг дуулгалаа. Коронавирус халдварын цар тахлын бэлэн байдлыг хангаж ажиллах зорилгоор за мэдээж эм эрүүл мэндийн ажилтнуудын хувийн хамгаалах хэрэгслийн эмнэлгийн хэрэгслийн нөөцийн бэлэн байдлыг хангаж ажиллаж байна. За одоо дэлхийд дахинд одоо шинээр гарч байгаа вирусын эсрэг эм за мөн тэдгэрийг одоо Монгол улсад авч хэрэглэх талаар бид нар бас цаг тухай бүрд нь одоо шуурхай ажиллаж байгаа. За тухайлбал одоо Remdesivir гэдэг энэ Gilead Science компани эм сая бол одоо саяхан бас генерик үйлдвэрлэх эрхүүдээ одоо энтхэг Пакистаны үйлдвэрүүдэд мөн өгсөн байгаа. Энэ эмийг мөн одоо Монголын одоо коронавирус халдварын өвчнүүдийнхаа тусламж үйлчилгээнд авч хэрэглэх зорилгоор за энтхэгийн элчин сайдын яамтай хамтарч ажиллаж байна. За мөн түүнчлэн одоо Монголын эм ханган нийлүүлэх компаниудад дамжуулаад одоо бусад одоо Пакистаны энтхэгийн эмийн үйлдвэрүүдээс авах талаар ингээд ажлууд зохион байгуулж байна. Коронавирус халдварын үеийн
Эм тарианы нөөцийн талаарх танилцуулгыг ажлын хэсгийнхэн мөн сонслоо. За цаашид вирусны эсрэг эмийн нөөц бүрдүүлэх чиглэлд Хятад, Япон, Орос, Пакистан энтэг зэрэг улстай харилцаа холбоо тогтоож богино хугацаанд үр дүнтэй эмчлэх эм тарианы нөөц бүрдүүлэн ажиллаж байгаа тухайга танилцууллаа. Эрүүл мэндийн яам эмнэлзийн зөвлөх баг эмч мэрэгчлэтнүүдэд оролцуулан Бүгд найрамдах хятад улсын COVID-19 эмчилгээний талаар туршлага судлах онлайн сургалт явуулж байна. За эх 7 хоногт эмнэлгийн тоногдохоор хэмжээнд танилцуулга хийгдэнэ. Тэгэхээр Их Британд дахь манай тусгай сурвалжлагч Хазхүү мэдээлүүлсэн байна. Шинэ коронавирусын сар тахлын тархалттай холбоотойгоор Их Британд 3 дугаар сарын 23-ны өдрөөс хойш бүх нийтийн хөл хорой тогтоогоод байгаа юм а. За энэхүү нөхцөл байдлын улмаас Лондон хотод ажилгүй орлогогүй болсон Монгол иргэдтэн сэтгэлийн дэмөгч туслах зорилгоор иргэн ган зөрөг ихнэр одон зуулийн хамтаар тусламжийн аяныг санаачлан эхлүүлсэн байна. За мөн Лондон хотоос гаралтай тусламжийн аянаас жишээ авч Манчестер хотод бизнес эрхэлдэг хэсэг залуус Манчестер хот сайн үеийн аян 2020-ыг эхлүүлээд байна. Эхний ээлжинд бид нар бол хүмүүст энэ шаардлагатай хүнсний болон бусад төрлийн зүйлсээр бол хүргэж тусалсан байгаа. Тэгээд энэ тухайга бид хоёр монголчуудаа хүргэхийн тулд энд байдаг монголчуудын холбооны тэргүүн Цэранбатахад уламжилсан. Цэранбатах үүнийг маань маш найрсгаар хүлээн авна. Үүнийг бол Facebook болон бусад группүүдээр энэ тухай мэдээллийг бол цацснаар маш олон хүнд хүрч маш олон хүмүүс холбогдож эхэлсэн. За ингээд одоогийн байдлаар бол хандвийн сан нийтдээ 2000 гаруй паундын хандив цугларсан байна. Үүнээс ойролцоогоор 800 паундын хэрэгтэй тусламж хүссэн хүмүүст хүргэгдээд байна. Бас зөвхөн санхүүгийн тусламжаас гадна зарим монголчууд маань биднэрт маскны тусламж хандив болон бас сайхан өөрсдийн барьсан шинэхэн талхаараа хүртэл биднэрт тусалж хүмүүст хэрэгтэй хүмүүст нь хүргэсэн байгаа. Тэгээд нийтдээ одоогоор бол 24 айлын 70-аад хүмүүст ер нь бид тусалцаа явж байна. Анх бол ингэж өргөжж, ингэж их хүмүүс нэгдэж туслана гэж бол төсөөлөөгүй. Бид хоёр бол энэ аянг ямар ч зэн нөхцөл байдал дээр өргөжлүүлээд хийн гэж бодож байгаа. За дөнгөж сая бид та бүхэнд Их Британд дахь манай тусгай сурвалжлагч Хазхүүгийн ирүүлсэн мэдээллийг өглөө. Тэгвэл яг одоо бид 2 дугаар студидтэй холбогдох гэж байна. 2 дугаар студид манай тоомч Ариун Чимэг ажиллаж байна. Оройн тэрэг Ариун Чимэг. Оройн тэрэг. За Ариун Чимэг та бүхэнд яг одоо COVID-19-тэй холбоотой дэлхийд дахинд ер нь ямар шинэ мэдээлэл байгаа талаар мэдээлэл өгөх гэж байна. Тэгэхээр олон улсын түвшинд бол цар тахлын дэгдэлт буурахгүй байна. Нийтдээ одоогийн байдлаар бол 5 сая 800 гаруй хүн 800 мянган гаруй хүн халдвар авсан гэсэн мэдээтэй байгаа шүү дээ. Тэгвэл Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс чухам ямар байр суурьтай байгаа талаар мэдээлэл бас үзэгчдэд өгөөч. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын удирдлагын зүгээс одоо COVID-19 цар тахал дэгдснээс хойш дэлхийд даяар нэг өдрийн дотор хамгийн олон буюу 106 мянган хүн халдвар авсан тохиолдол өчигдөр бүртгэгдсэнийг аль биесээр мэдээллээ. Энэ нь одоо олон улсын хувьд бол цар тахлыг дарахад урт хугацааны чармайлт шаардлагатай байгааг харуулсан одоо ийм үзүүлэлт юм а гэдгийг ч бас тус байгууллагын удирдлагууд бол хүлээн зөвшөөрч гишүүн улс орнуудад хандаж анхааруулж байна. За энэ буурахгүй байгаа үзүүлэлт нөгөө талдаа олон улсын хувьд бол вакцин эм гаргаж авах одоо энэ судалгааны ажлыг клиник туршилтын ажлыг улам урагшлуулах шаардлага бас нэг талаараа гарч ирж байгааг одоо харуулж байгаа ийм үйл явц шүү гэдэг дээр бас олон улс анхаарч байна. За ер нь одоо COVID-19 цар тахлын дэгдэлтийн оргил үе Аз твээс Европ, Хойд Америк руу шилжиж одоо Латин Америк, Зүүн Өмнөд Аз руу чиглэх төлөвтэй байгааг бас олон улсын байгууллагууд анхааруулж байна. За цар тахалтай холбоотой тоон үзүүлэлтийг одоо харуулъя.
За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал Тедрос Гебрейсус Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампаас байгууллагынхаа үйл ажиллагааг хятад улсаас хараат бусаар явуулахыг шаардсан агуулгатай захидал хүлээж авснаа нотолсон байна. За тэрээр мигмар гарагт байгууллагынхаа одоо ээлжид чуулганы дараа сэтгүүлчдэд мэдээлэл өгөх хуваартай байсан боловч Трамп ерөнхийлөгч түүнд одоо захидал илгээсэн гэдгээ зарлсны дараагаар тэрээр бас хэвлэлийн баг хурлаа цуцалсан. Харин тэрээр өчигдөр Женев хот дахь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төв байранда хэвлэлийнхнийг хүлээж авахдаа Дэлхийн эрүүл мэндийн байгууллага Америкийн нэгдсэн улсаас захидал хүлээж авсан мэд захидлыг судалж байгаа гэдгээс өөр тайлбар өгөөгүй юм байна. Тэрээр өмнө нь Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийг коронавирусны асуудлыг улс төржүүлэхгүй байхыг уриалж байсан. Трамп ерөнхийлөгчийн хувьд бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагыг хятад улстай Хятадын нөлөөтэй ажиллаж байна гэж ингэж буруутгаж улмаар одоо тус байгууллагад оруулдаг санхүүжилтээ зогсооно гэдгээ өнгөрсөн сард мэдэгдсэн байна. За тэгвэл Испани улс хөл хориогоо аажмаар сулруулж байгаатай холбогдуулаад иргэдэн цар тахлаас өрсөн сэргийлэх шин журам гаргасан байна. Журмын өрөөнд бол амны хаалт албадан зүүлэхээр болчих шиг боллоо. Өөр чухам ямар өөрчлөлтүүд гарав энэ талаараас үзэгчдэд мэдээлэл өгөөч. За өнөөдрөөс эхлээд олон нийтийн газарт хүн хооронд 2 метрийн зай барих боломжгүй тохиолдолд заавал одоо амны хаалт зүүх журмыг мөрдүүлж эхэлж байна. Гэхдээ тус улсын хувьд бас өндөржүүлсэн бэлэн байдлын дэглэмээ эх 7 дугаар сарын 1-ний хүртэл сунгацчлаа. За тус улсын шин журмаар 6-аас доош насны хүүхэд болон эрүүл мэндийн шалтгаантай иргэдийг амны хаалт заавал зүүхийг бол шаардахгүй юм байна. Өөрөөр хэлэх юм бол Испанд 45 сая хүнийг заавал амны хаалт зүүхийг шаардна. Харин 1.3 сая хүнийг заавал гэж шаардахгүй. Гэхдээ амны хаалт зүүхийг бол ер нь зөвлөж байна. За харин 5 хүртэлх насны хүүхдийг амны хаалт зүүхийг зөвлөж байгаамаа. За энэ журам тус улсад өндөржүүлсэн бэлэн байдал цуслагдах хүртэл үйлчлэн Европын олон орон зөвхөн одоо нийтийн тээврээр үйлчлүүлэхдээ амны хаалт заавал зүүхийг шаардж байгаа. Харин одоо Испаний хувьд бол шаардлага өндөрсгөж бүх иргэдээ заавал амны хаалт зүүхийг шаардаж эхлэх ийм одоо журмыг бол мөрдүүлж байна. За Испаний хувьд бол COVID-19 цар тахлын дэгдэлтээр Европод голомт болж байсан. Тус улсад халдвар тархснаас хойш 279 мянга гаруй хүн халдвар авч 27 мянга гаруй хүн нас барсан байна. За Испани нь одоо цар тахлын улмаас твийн хэмжээндээ хамгийн хатуу хөл хоройг өнгөрсөн 3 дугаар сарын дунд үеэс эхлэж тогтоосон. За тухайлбал одоо бага насны хүүхдийг 6-7 хоногийн турш одоо гэрээс гаргаагүй. Харин сүүлийн өдрүүдэд цар тахлын одоо тархалт хумигдах төлөвтэй байгаа учраас 20 цэрийн дэглэмээ аажмаар сулруулж байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллага олон хүн цугларсан ямар ч одоо газарт цар тахлын халдварыг бууруулах тухай зөвлөмжийн дагуу Испани улс одоо энэ хүү шин журмыг мөрдүүлэхээр болж байгаа юм байна. Гэхдээ энэ шаардлагыг зөрчсөн нөхцөлд хуулийн хариуцлага хүлээлгэх хэсэг тухай шин журамд тусгаагүй юм байна. За Европын бусад улс орнуудыг авч үзэх юм бол Герман, Австри, Словак, Чех зэрэг улс орнуудад амны хаалтыг дэлгүүр худалдааны байгууллага олон нийтийн одоо нийтийн тээвэрт зорчихтой зүүхийг зөвлөж байна. За Словак, Чехийн хувьд бас нэмээд албан газруудад амны хаалт зүүхийг бас зөвлөж байна. За Эквадор улс COVID-19 цар тахлын улмаас бас эдийн засгийн хямрал нүүрлэх юм төлөвтэй байгаатайгаа холбогдуулаад төсвөө хэмнэх үүднээс гадны улс орнууд дахь хэд хэдэн элчин сайдын яам болоод төрийн байгууллагуудыг хаахаар болж байна. Тус улсын ерөнхийлөгч улсын төсвөө 4 тэрбум Америк доллараар хэмнэх төлөвлөгөөгөө радио телевизээрээ дамжуулж ард түмэндээ танилцуулахдаа хэлийн чанддах зарим одоо дипломат төлөөлөгчийн газруудаа хаах болсноо зарласан байна. Тухайлбал Иран, Никарагуа, Малайз зэрэг улс орнуудад суугаа элчин сайд нараа игүүлэн татаж зөвхөн зэрэг цол доогуур дипломат ажилтнаа л үлдээх юм байна. Мөн Мексик, Венесуэлд суугаа консулын газруудаа түр хаахаар болж байна. За Эквадор улс өмнө нь Алжир, Нигер, Беларусь, Этиоп, Ангол зэрэг улс орнууд дахь одоо дипломат төлөөлөгчийн газруудаа хаасан юм байна. Тус улсын ерөнхийлөгч Ленин Морино одоогоор нийт 40 гаруй элчин сайдын яамд болоод төрийн байгууллагуудыг хааж цаашид одоо төрийн данхар бүтцийг хунах, цомхотгох ажлаа үргэлжлүүлнэ гэдгээ мэдэгдсэн байна. За Эквадор улсын хувьд бол COVID-19 цар тахлаас өмнө одоо өр зээл нэмэгдэж газрын тосноос хамаарал өссөнтэй холбогдуулаад бас эдийн засгийн хүнд байдалд орсон. За цар тахлын улмаас тус улсад 34 мянган гаруй хүн халдвар авч 2800 гаруй хүн нас барсан мэдээтэй байна. За тэгвэл Сингапурын шүүх анх удаага цахимаар шүүх хурал хийсэн мэдээ бас ирж байна л да. Тэгэхээр хар тамхи хууль бусаар наймаалцсан гэмт хэрэгтэнд ялын дээд хэмжээ буюу цаазын ялыг оноосон мэдээллийг бас хэвлэлүүд онцолж байна. Жохом үнэхээр онцлог мэдээлэл байсан уу?
За энэ нь тус улсын түүхэнд анх удаа шүүгч гинт хэрэгтэнд цаазын ялыг зайнаас буюу одоо цахим орчноор оноос нь тохиолдол болсон учраас бас олон улсын хэвлэлүүд онцлоод авах шиг байна. За Сингапурын шүүх 2011 онд хар тамхи хууль бусаар нэвтрүүлэх гэж оролдоод одоо баривчлагдсан Малайзийн иргэнд холбогдох хэргийн одоо шүүх хурлыг цахим хурлын одоо гол хэрэгсэл болж байгаа Zoom аппликейшн ашиглаж явуулсан байна. За Малайзийн иргэний одоо өмгөөлөгч, үйлчлүүлэгч нь одоо давзаалтах шатны шүүхэд хандна гэдгийг бас мэдэгдэж байна. За Сингапурын хувьд бол цар тахлын улмаас 3 дугаар сарын одоо 1-ээс 20 цэрийн дэглэм тогтоосон учраас одоо энэхүү дэглэмийг цуцлаагүй байгаатай холбогдуулаад яаралтай шүүх ажиллагааг бас цахим хэлбэрээр явуулж байна. За Сингапур нь хар тамхины одоо гэмт хэрэгт хатуу ял шийтгэл оногдуулдаг улс орнуудын нэг юм аа. Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа цар тахлын дэгдэлд өндөр байгаа Оросын холбооны улсад тусламж болгож одоо хиймэл амьсгалын 200 аппарат илгээж байгаа юм байна. Үүнээс гадна дэлхийн одоо 60 гаруй улсад хиймэл амьсгалын 15,000 орчим аппаратыг одоо тусламжийн шугамар өгөхөөр төлөвлөж байгаа гэж одоо төрийн нарийн бичгийн дарга нь мэдэгдэж байна. Өчигдөр Америкийн засгийн газрын тусламж буюу хиймэл амьсгалын 50 аппаратыг одоо хүргэх C-17 нисэх онгоц Чарльстоны цэргийн баазаас Москва руу хөрлөө. Оросын холбооны улсад тусламжаар өгч байгаа амьсгалын аппарат түүний дагалдах хэрэгсэл болоод тээврийн зардал нийтдээ 4.7 сая Америк доллар болж байгаа юм байна. За Вашингтон цар тахлын хүнд үед Оросын холбооны улсад тусламжийн гараа сунгаж байгаа нь одоо сүүлийн жилүүдэд хүйтэрсэн харилцаагаа сайжруулах, яриа хэлэлцээний үүд хаалга нээлттэй гэдгээ илэрхийлж байгаа одоо нэг талын улс төрийн хүчин чармаалтаа гэж ажиглагчид энэ үйл явцыг дүгнэж үзэж байна. За тэгэхээр манай тоомч ариун чимэг та бүхэнд COVID-19-тэй холбоотой мэдээллийг өглөө. Бид ариун чимэгтэй иргэн холбогдож мэдээний төгсгөлд олон улсад бас COVID-19-аас гадна өөр анхаарал татж байгаа ямар мэдээлэл байгаа талаар мэдээллийг бид авах болно. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулна. Монгол улсын ерөнхийлөгчийн дээд шүүхийн ерөнхий шүүгчийг чөлөөсөн зарилгыг Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга шийжэр өнөөдөр дээд шүүхийн шүүгч халмаа агчдад танилцуулсан байна. Монгол улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч Хөхий сүрэнгийн Батсүрэн өөрийн хүсэлтээр чөлөөлөгдөх хүсэлтээ гаргасан тул Монгол улсын ерөнхийлөгч Баттулга өчигдөр зарилга гаргаж Батсүрэн өөрийнх нь хүсэлтээр улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчийг албан тушаалаас нь чөлөөлсөн юм а. Шүүхийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 12-ын 6 дахь хэсэг заасны дагуу улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчийг төр эзэгүүд түүнийг тухайн шүүхэд хамгийн олон жил шүүгчээр ажиллаж байгаа танхимын тэргүүн бусад шүүхийн ерөнхий шүүгчийн төр эзэгүүд түүнийг тухайн шүүхэд хамгийн олон жил шүүгчээр ажиллаж байгаа шүүгч орлоно. Улсын дээд шүүхийн зүгээс үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хэрэгжиж эхлэх гэж байгаатай холбогдуулан улсын дээд шүүхийн шүүгчдийн зөвлөгөн яаралтай хуралдаж шинээр томилогдох ерөнхий шүүгчийн нэрийг Монгол улсын ерөнхийлөгчид өргөн мэдүүлнэ гэсэн байна. За тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагын Аз намхан далайн орнуудын эдийн засаг нийгмийн комиссийн 76 дугаар хурал өнөөдөр цахимаар болсон байна. Тус комиссийг өнгөрсөн жилээс манай улс даргалж байгаа юм. Тус комист Аз намхан далайн бүсийн 50 гаруй улс нэгдсэн нэгдсэн үндэсний байгууллагын салбар байгууллага. Комиссийн өнөөдрийн хурлаар манай улсын зүгээс эрүүл мэндийн салбарын бэлэн байдлыг нэмэгдүүлэхэд бүс нутгийн улс орнуудын уялдаа холбоо дутагдж байгаа асуудлыг хөндлөө. Улс орнууд зэвсэг батлан хамгаалахын салбарт маш их хөрөнгө оруулалт хийж холбоотнууд түргэн байрших хүчийг зохион байгуулдаг. Яг үүнтэй адилаар эрүүл мэндийн салбарт ч мөн түргэн байрших хүчийг бий болгох нь үр ашигтай юм а гэдэг санааг дэвшүүлсэн юм а. Хэрэв улс орнууд хоорондоо жигд арга хэмжээг яг одоо харилцан ойлголцолтойгоор авч исэн бол энэ өвчин ингэж их тархах одоо нөхцөл боломж бүрдэхгүй байх байсан. Тэгэхээр энэ дээр цаашдаа илүү одоо уялдаатай арга хэмжээ авч чадах юм бол нэг оронд энэ одоо цар тахал үүсгэхэд тэр оронд нь барьж болох байгаа байхгүй юу? Монгол улс тус комиссийг 1 жилийн хугацаанд даргаллаа. Энэ хугацаанд хэнийг ч ардаа үлдээхгүй жигд хөгжлийг нэвтрүүлэе гэсэн бодлогыг дэвшүүлэн бүс нутгийн улс орнуудтайгаа байр суурь нэгтгэсэн. Энэ бодлогынхаа хүрээнд олон ч төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсэн гэдгийг гадаад харилцааны сайд онцолж байлаа. Хөгжил нь иргэддээ хүрдэг, боловсрал, эрүүл мэндийн одоо салбараараа дамжуулаад иргэдийн амьдралын чансааг сайжруулах тал дээр бүсийн түвшинд бид нар анхаарч ажиллах ёстой. Энэ рүү хөрөнгө оруулалт, олон улсын байгууллагуудын хөрөнгө оруулалт хийгдэж явах ёстой.
Эдийн засгийн тоо статистикийн хойноос хөөцөлдөх биш. Эдийн засгийн үр ашиг нь хүндээ хүртээмжтэй байх ёстой гэдэг зарчмыг мөрдөх нь чухал гэдгийг Аз номхон далайн орнуудын эдийн засаг нийгмийн комиссийн хурлаар чухалчлан ярьж байсан юм а. Тус комиссийг даргалах сонгуульт хугацаа дууссан учраас 76 дугаар хурлаар манай улс даргалагч орны байр сууриа дараагийн улсад шилжүүлэх гэсэн юм а. Манай улс парламентын засаглалтай төрийн эрх барих дээд байгууллагын сонгуул 4 жилд нэг удаа болдог. 2020 оны 6 дугаар сард 8 дахь удаагийн парламентын сонгуул болох гэж байна. За сонгуулийн тогтолцоо, сонгуульд санал өгөх, сонгогчдод холбоотой зарим мэдээллийг одоо та бүхэндээ багцлан үзүүлэх гэж байна. За оройн төргийн сонгогчдын мэдэх эрхийг хангах үүднээс цагийн хөтөлбөрт сонгуулийн хуультай холбоотой тайлбар мэдээллийг бол хүргэж байгаа. Энэ удаад сонгуул гэж юу болох, сонгогч сонгуульд хэрхэн оролцох, сонгуулийн тогтолцоотой холбоотой мэдээллийг бол хүргэнэ. Тэгэхээр сонгуулийн эрх үхийн иргэдийг оролцуулан санал хураалт явуулах замаар улс төрийн сонголт хийхийг бол сонгуул гэдэг. Монгол Улсын үндсэн хуулиар Монгол улсад засгийн бүх эрх ард түмний мэдэлтэй. Монголын бүх ард түмэн төрийн хэрэгт шууд оролцож, мөн сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан энэхүү эрхээ эдлэн гэж заасан юм а. Иймээс сонгуул нь Монголын ард түмэн төрийн болон орон нутгийн өөрөө удирдах эрхийг хэрэгжүүлэх үндэс нь арга гэж үздэг. За сонгуулийн тухай хуулиар сонгуулийн үндсэн зарчим нь сонгуулийн эрх үхийн иргэд нийтээрээ чөлөөтэй шууд сонгох зарчмын үндсэн дээр саналаа нууцаар гаргаж сонгох эрхийг хангахад бол үндэслэг юм а. Сонгуул нь одоо бүх нийтийн байх өгөөд үүнд сонгуулийн эрх үхийн иргэн үндэс угсаа хил арьсны өнгө хүүс нийгмийн гарал байдал хөрөнгө чинээ эрхэлсэн ажил албан тушаал шашин шүтлэг үзэл бодол боловсролоороо ялгархгүйгээр оролцох бол эрхтэй. Сонгуулийн эрх үхийн иргэн гэж 18 нас хүрсэн иргэний бүртгэлд бүртгүүлсэн эрх зүйн бүрэн чадамжтай Монгол улсын иргэнийг хэлнэ. За сонгогч гэж сонгогчдын нэрсийн жагсаалтанд бүртгэгдсэн сонгуулийн эрх үхийн иргэнийг бол хэлдэг. Сонгогч сонгох эрхээ эдлэх эхний алхам нь сонгогчийн нэрсийн жагсаалтанд бүртгэгдсэн эсгээ шалгах, хэрвээ бүртгэгдээгүй эсвэл буруу бүртгэгдсэн бол хууль заасан хугацаанд бол бүртгүүлэх ёстой маа. Сонгогчийн нэрийн жагсаалт цаасан болон цахим хэлбэртэй байна. Сонгогчдын нэрсийн жагсаалт нь сонгуулийн хэсгийн нутаг дэвсгэрт хаягийн бүртгэл бүхий сонгогчийн овгнэр нас хүүс регистрийн дугаар оршин суугаа газрын хаяг гэсэн дараалал бол бүртгэх ёстой юм. За цахим хэлбэр бүхий сонгогчийн нэрсийн жагсаалт нь тухайн иргэний биеийн давхцахгүй өгдөл буюу гарын хурууны хээний мэдээлэлд үндэслэн байна. Сонгогчийн нэрсийн жагсаалтанд бүртгэгдсэн эсгээ санал авах өдрөөс 14-өөс доошгүй хоногийн өмнө бол шалгах ёстой. Иргэдийн шилжит хөдөлгөөнийг санал авах өдрөөс 60 хоногийн өмнө зогсоож санал авах өдрийн дараах өдөр бол сэргээдэг юм а. Сонгуул зохион байгуулах, санал авах, дүн гаргах, парламентын суудал хуваарлах олон янзын арга дүрэн бий. Эдгээрийн нийлмэр цогцыг бол сонгуулийн тогтолцоо гэж өнөөдөр нэрлэдэг системч гэж ярина. За олонхын саналаар буюу мажоритар систем нь хувь тэнцүү төлөөллийн буюу профессионал систем гэсэн хоёр үндсэн хэлбэртэй байдаг. Мажоритар систем нь дотроо хоёр төрөл байна. За ердийн олонхын буюу мажоритар систем нэр дэвшигч сонгуульд ялахын тулд тухайн тойрогт санал өгсөн сонгогчийн 50 түүндээ нэмэх нэг санал авсан байх ёстой. Эхний шатнд нэр дэвшигчдийн хэн ердийн олонхын санал авч чадаагүй бол хамгийн олон санал авсан хоёр нэр дэвшигч хоёр дахь шатны сонгуульд бол өрсөлдөг юм а. Тэгэхээр 1990 онд бүгд найрамд Монгол Ард улсын ардын хурлын депутатуудыг сонгох сонгуулийг энэ системээр бол явуулж байсан. Харьцангуй олонхын санал авсан нэр дэвшигч ялсан тооцогддог систем. За нэр дэвшигч өрсөлдөгчөөс харьцангуй олон санал авсан байвал саналын тоо одоо 50% хүссэн эсгийг үл харгалзан түүнийг бол ялсанд тооцдог юм а. Сонгуул нэг шаттайгаар явагдах тул нэр дэвшигч цөөн санал авсан ч хамгийн олон санал авсан тохиолдолд парламентын гишүүн болох боломжтой. За манай улсад 1994-өөс 2012 он, 2016 оноос хойш энэ системээр бол сонгуулаа явуулж байна. Мажоритар системээр явагдаж буй тохиолдолд сонгуулийн эрхцээс хамаарч дараах үр дагавар гарч болдго юм. За мөн сонгуулийн профессионал систем гэж бий. За манай улсад 2012 оны сонгуулийг хувь тэнцвүүлсэн буюу профессионал тогтолцоогоор бол хийж байсан. Хууль тогтоох байгууллага болох парламентын суудлыг сонгогчдоос авсан саналынхын тоотой хувь тэнцвүүлэн намуудад хуваарлах сонгуулийн системийг бол профессионал гэж нэрлэдэг. Дотроо олон хувилбартай. За энэ удаагийн сонгуул бол томсгосон мажоритар тогтолцоогоор явна. За сонгогчдын мэдэх эрхийг хангах үүднээс цагийн үрд хөтөлбөрт сонгуулийн хуультай холбоотой тайлбар мэдээллийг бол цовруулаар хүргэж байгаа. Энэ удаад сонгуул гэж болох сонгогч сонгуульд хэрхэн оролцох, за сонгуулийн тогтолцоотой холбоотой мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.
За тэгэхээр манай сэтгүүлч Эрдэнэчимэг та бүхэнд сонгуулийн тогтолцоо, за иргэн та бүхэн сонгуульд саналаа хэрхэн өгөх үү? За мөн сонгогчдод холбоотой зарим мэдээллийг товч өгөө тодорхой ойлгомжтой өглөө. За дараагийн мэдээллийг манай сэтгүүлч Сүхбаатар зурлагч Алтан Баган нар бэлтгэсэн байна. Малчдын тэтгэврийн тухай хууль 2018 оноос хойш хэрэгжиж малчдын тэтгэврийн насыг 5 жилээр наажлуулсан. Тодорхойлох юм бол өрхийн тэргүүн 55 настайдаа тэтгэврт гарах байсан бол гарах эмэгтэй нь 50 настайдаа тэтгэврт гарах боломжтой болсон. Засгийн газрын энэхүү шийдвэр малчдын амжиргаанд ихээхэн тусдын болж байгаа юм байна. Малчдын өдөр тутмын амьдралыг хот суурин газар хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүстэй харьцуулахад ажлын ачаалал 2-3 дахин их гэсэн судалгаа гарчээ. Сүүлийн үед цагаарын нөхцөл байдлаас үүдээд малчдын хөдөлмөрийн нөхцөл байдал улам хүндэрч байна. Тиймээс тэтгэврийн насыг 5 жилээр наажлуулж тэтгэврт гарах хууль хэрэгжиж эхэлсэн. За малчны тэтгэврийн тухай хууль хэрэгжснээс хойш 40 гаруй малчин одоо хөнгөлөлттэй нөхцөлөөр тэтгэврт гарчаа тийм. Ер нь бол мал аж ахуйг эрхлэнэ гэдэг бол үнэхээр хүнд хөдөлмөр. Тэгээд энэ малчдын тэтгэврийн насыг найшлуулсан нь бол яг одоо малчд руугаа хангацсан төр засгийн одоо бодлого шийдвэр. Энд одоо манай малчд бол туйлын одоо баяртай байгаа. Жишээ нь Бачаргалынх 20 гаруй жил мал маллаж байна. Тэднийх 3 хүүхэдтэй. Эхнэр нь энэ жил тэтгэврээ тогтоолгожээ. Хэрвээ малчдын тэтгэврийн тухай хууль хэрэгжиж эхлээгүй бол дахиад 5 жил хүлээх байсан гэдгийг тэд хэлж байлаа. Одоо малчнаар ингээ явах цөөхөн малтай одоо 1000-ад байсныг ганц 200 малтай хүн чинь тэгээд ер нь зах зээл дээр бол бас хүндлэл тусдаг. Манай энэ засаг одоо сайхан арга хэмжээ авч бид нэрийг одоо бас амьдралд нь бас их нэлээд тусаа болж байна. Малчны хөдөлмөрийг үнэлээд одоо тэгээд наашин тэтгэврийн насыг 5 насаар татсанд нь одоо энэ малчин түмэн бол их л баяртай байгаа. Өвөл зуны халуун өвлийн үеийн тэгэл тийм төсөө юуны цагийн хүнд бэрхшээлтэй үед чинь малынхаа хойноос л явж байгаа юм чи. Малынхаа өмнө явж зогсож ижил малтайгаа байж байгаа. Тэгээ малчид л хүнд хөдөлмөр хийдэг. Тэгээд малчид тэтгэврээ тогтоолохдоо 15-аас доошгүй жил мал маллсан байхаас гадна 20-оос доошгүй жил тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн байх ёстой юм байна. Монголын радиогийн 5 эрдэнэ нэвтрүүлгийн нэрэмжит Алтан төлийн эзэн шагнал энэ жил 42 дахь жилдээ эзэн малчдаа хүрж байна. Хулган жилийн босон дээр эзэдэн очих байсан энэхүү шагнал хөл хорионы дэглэмтэй холбоотойгоор хойшилж энэхүү хаврын адаг сард шагналыг гардуулж байгаа юм. Булган аймгийн сайхан сумын малчин Дамбын лавгдорж Алтан хурганы эзнээр тоолорсон байна. Сайхан сумын угал зугагийн уугуул аймгийн авраг малчин Дамбын лавгдорж өнгөрсөн жил зөвхөн хонь сүрэг дээрээ 300 хоньноос 300 гаруй төлөв авч төлийн хорогдлгүй хаваржжээ. Мөн тэрээр сүүлийн жилүүдэд 5 төрөл дээр 1000 гаруй мал тогтмол тоолуулахын зэрэгцээ мал сүргийнхээ чанарт байнга анхаарч ирсэн юм. Алтан төлийн эзэн шагналын нэг гол зорилго нь бэлчээрийн мал аж ахуйн уламжлалыг хадгалахын зэрэгцээ өндөр ашиг шимтэй малаар сүргийн бүтцээ сайжруулахад оршдог юм. Манай энэ хонь үлчгэд нарийн өвстэй хонь жижиг мал тохирсон газар байгаа. Гэдгэр толгой гэдэг хаварч байгаа. 13 онд мянга сумын сайн малчин болоод 16 онд аймгийн залуучуудын холбооны сайн малчин болсон. 18 онд аймгийн авраг малчин болсон. Одоо энэ сайхан нэр үнэтэй шагналыг аваад байж байна. Тэр хонь сүргийг яагаад голчилж өсгөх болов? Хонь нь ер нь сайхан шүү дээ. Маллахт бол өрөөгөөж нүртэл бодгийг бодвол өсөхтэй хүртэл сайхан хурдна. Нутаг үснийх нь ах дүүс айл саахалт Ахмад малчид сүүлийн жилүүдэд өвлийн хүйтэн хавартаа багтаж хаврын зуд их болсныг ам нэгтээ ярьж суулаа. Алтан төлийн эзэн Дамбын лавгдоржийн хувьд 1995 онд мал аж ахуйн салбар дээр гарч 2004 онд айлгэр болон ам бүл тавуулан амьдарч байна. Хөл хорооны үеэр хүүхэд багчууд бүрэн амарсан нь мал эд төлөх үеийн их ачааг үүрэлцжээ. Манай хүн ч одоо 15 урж байгаа болохоор амар тустай бид хоёр гадаа ингээ маллаа явж байгаа ороход сайхан хоол унттай дулаахан гэрт ороод тэгэл байлаа да энэ хавар. Энэ жил жоохон чангалан. Тэгтээ яг дажгүй л нодлон бол яг гүйцэд юу сансангаа юу малаасаа тийм аамда гэх яас юугаа авсан. Төлөө авсан тэгэл. Нодлон ч нэг 300 гаруй төл байж болсон. Залуу малчтай тэгээд мал маллах сайхан тэгээ сайхан хөдөлмөр болно. Сайхан хөдөлмөрлөл тэгэл амжилтанд хүрнэ шүү дээ. Энэ авар их чанга авар боллоо. Шинэ сар гарсаа хаш энэ их чанга байна. Одоо ч ногоо хийдүүлэхгүй ургуул биш. Гайгаа тэгтээ болжлээ. Төвийн бүс тэр дундаа бэлчээрийн мал аж ахуйн төвлөрөл Булган аймагт тогтмол өсч малчид ашиг шим өндөртэй цөө малыг илүүд үзэж байна.
бэлчээрийн малын чанар, малын удмын санг сайжруулах тал дээр энэ жилийн алтан төлөвийн эзэд ихээхэн анхаарчээ. Хаваржаа мал төлөлтийн явцын талаар орон нутгийн удирдлагууд мэдээлэл өглөө. За 20 оны хавар бол үндсэндээ хаварчлал жоохон өндөрсөн. Ер нь бол малын хоригдол бас нэлээдгүй барсан байгаа. Гэхдээ одоогийн байдлаар бас нэлийн хуурай шилттэй бороо хуур ороогүй байна. За ойрын бас агаараа мэдээгээр бороо орох мэдээтэй байгаа. Тэгээд одоо бог мал төлөө дууссан. Бод малын төлөлт одоо бараг 70% ороод явчихна. Булган аймгийн сайхан сум өнгөрсөн жилийн эцсийн тооллогоор 5 төрөл дээр 372 мянган мал тоолуулж аймагтаа тэргүүлсэн байна. Энэ хавар 40 гаруй мянган толгой мал хорогдсон ч төл авалтаараа нөхөх, давуулан биелүүлэх зорилт тавин ажиллаж байна. Монголын шинжлэх клубээс Монгол хүний бодит орлогыг дундаж хугацаанд 2 дахин нэмэгдүүлэх зорилготой хөтөлбөр санаачиллаа. Дэлхийн дундаж орлоготой Монгол хүн үндэсний хөтөлбөр 2030 он хүртэл хэрэгжинэ. Энэ хүрээнд өнөөдөр Монголын үндэсний худалдаа ажил дурын танхим, Монголын ажил олгогч эзэдийн нэгдсэн холбоо, баялаг бүтээгчдийг дэмжих холбоотой хамтран ажиллагаар гарын үсэг зурлаа. Манай улсын нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн сүүлийн 10 жилийн хугацаанд 4100 Америк долларын орчим хэлбэлдсэн. 2010 оныг 2019 онтой харьцуулахад төгрөгийн худалдан авах ерөнхий чадвар 2 дахин унасан байна. Үүний нөлөөгөөр ядуурлын хамрах хүрээ нэмэгдэж дундаж орлоготой иргэдийн тоо буурсан байна. Дээрх эдийн засгийн үзүүлэлтүүдийг үндэслэн дэлхийн дундаж орлоготой Монгол хүн хөтөлбөрийг санаачилжээ. Хөтөлбөрт хувийн хэмжлийн зүгээс гаргасан 15 төсөл хэрэгжих юм. Бүх монголчууд бүх аж ахуйн нэгжүүд экспортлогч болох нэн чухал байгаа. Бид хүн ам талаас авч ичэх юм бол цөөхөн тэгэхээр зах зээл баг гэсэн үг. Тийм учраас гадны зах зээл дээр ажиллаж бид бүхэн эдийн засгаа тэлэх боломжтой юм а гэж. 2030 он хүртэлх хугацаанд Монгол хүн бүрт оногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээг 10,000 Америк доллар, дундаж цалинг 1,000 Америк долларт хүргэх зорилтыг дэвшүүлж байна. Энэ санаачлалыг гаргахтан Монгол улсын сүүлийн 10 жилийн эдийн засгийн үзүүлэлтүүд дэлхийн өндөр хөгжилтэй орнуудын туршлагыг судалсан байна. Монголын шинжлэх клубээс хийсэн судалгаанаас харахад уул уурхай хөдөө аж ахуйн салбарт төвхий эдийг боловсруулах нэм үрдэг шингэсэн бүтээгдэхүүний үйлдвэрийн 2-3 төслийг хэрэгжүүлэхэд 6-аас 8 жилийн дотор Монгол улсын эдийн засгийг 3 дахин өсгөх боломжтой гэсэн тооцоо гарчээ. Говьсонбор аймагт BZB компани нүрсний талбайд гал гарч 2000 тонн нүрс шатжээ. Олон улсад хүүхдийн тоглоомын талбайд тавигддаг 9-10 стандарт байдаг бол манад энэ төрлийн стандарт байхгүй. Нээлттэй хийгээд удаагүй шинэ кинонууд хулгайд хамгийн их хүрдэж байна. Хууль эргэцэн орчинд энэ төрлийн зохицуулалт бүрхэг байна. Бүгд найрамдахтай ард улсын хууль тогтоох дэд байгууллага бүх хятадын ардын төлөөлөгчдийн хурал маргааш буюу баасан гарагт эхлэх гэж байна. За хөтөлбөрийн эсэх та бүхэн эдгээр болон бусд мэдээллийг хүлээн авч үзээрэй. Тэгэхээр Баян Үлгийн аймгийн Үлгийн сумын нутагт их булан багт ховд голд 3 иргэн живж осолдсон мэдэрж байна. За ослын дуудлагыг орон нутгийн онцгой байдлын байгууллага өчигдөр өдрийн 10 цагт хүлээн авсан байна. Аймгийн онцгой байдлын газрын гал төмөр унтрах аврах 31-р ангийн 6 албан агч газар дээр нь ажиллан Үлгийн сумын харьяат 70 настай, 33 настай, 18 настай 3 иргэдийн цогцыг ховд голын уснаас гарган авсан байна. 2020 он гарсаар уснаас 90 хайх аврах ажиллагааны 6 тохиолдолд бүртгэгдэж 8 иргэн, үүнээс 7 том хүн, 1 хүүхэд нас барсан байна. Говьсонбор аймгийн Сүмбэр сумын 1-р багийн нутагт байх уурхайд 2000 тонн нүрс шатсан байна. BZB компани нүрсний талбайд нүрс шатаж ийм хэмжээний хохирол гарсан байгаа юм а. Өчигдөр орой уурхайн овоолготой нүрс шатаж байсныг орон нутгийн гал унтрах аврах ангийнхан 24 минутанд ажиллаж унтраасан байна. 2020 он гарсаар объектын гал төмрийн 1640 тохиолдол бүртгэгдэж, онцгой байдлын аврагчид 100 гаруй иргэний амнасыг авраад байна. Гал төмөрт 43 иргэн, үүнээс 33 том хүн, 10 хүүхэд өртөж нас баржээ. Мөн гал төмрийн улмаас 823 мал хорогдсон байна. Өчигдрийн байдлаар нийслэл гал төмрийн 3, зөрчлийн 2, орон нутагт гал төмрийн 3, зөрчлийн 1 тохиолдол бүртгэгдсэн гэсэн дүн мэдээ байна. Манай улсад хүүхдийн тоглоомын талбай стандарт орхигдож байгааг энэ удаа цагийн хүрд хөндөж байгаа юм. Олон улсад хүүхдийн тоглоомын талбайд тавигддаг 9-10 стандарт байдаг бол харин манай улсад ийм стандартаар баригдсан хүүхдийн тоглоомын талбай байхгүй, хараа хяналт өгүүлэгдэж байна.
Нийслэл хотод хүүхдийн тоглоомын талбай 500 гаруй бий. Энэ бүгд стандартын дагуу баригдсан уу гэвэл эргэлзээтэй. Учир нь манай улсад хүүхдийн тоглоомын талбай стандарт орхигдсны улмаас хүүхэд хохирогч болдог дүр зураг дүүрэг болгонд бий. Гэхдээ хинч тэр бүр гомдол нэхэд байдаггүйг эцэг эхчүүдийн төлөөлөл ярьж байна. Уг нь машин замнаасаа хоол тэгээд хүүхэд тоглох тийм стандарт хангасан тийм тоглоомын талбай байгаасаа гэж боддог. Гэмтчүүд одоо хэн хандах вэ? Өөрснөө л одоо өөрснөө л бүр болох гэж бодож шүү дээ. Тэгээд өөрөө хүүхдүүд өөрснөө болгоомжтой тоглох, эцэг эхчүүд нь болгоомжтой хүүхдэд харж хандах л тийм л асуудалтай л. Дурын нэг тоглоомын талбайд очиход левдэрч хэмхэрсэн гул суур, савлуур, өнгө будаг муутайхан хэдхэн тоглоомтой. Автозамын дэргэд байршуулсан ямар ч хяналтгүй орчин харж болно. Уг нь бол хүүхдийн тоглоомын талбайд анхааруулах самбар, хяналтын камер зэрэг заавал байх ёстой юм. Гэтэл энэхүү асуудалд мэргэжлийн байгууллагууд зөрүүтэй тайлбар өгч байна. Сууш өмчлөгчдийн холбоо үүн дээр бол хяналт тавьж эдгээрийн стандартыг мөрдүүлж ингэж ажиллах хэрэгтэй. Байрлал байгууламжаас 1.8 метрийн зайтайч гэдэг юм уу те. Одоо хүүхдийн гулсуур байлаа гэхэд доошогоо бол цемент биш те. Хүүхэд гусаад буухад боломжтой зүлэг байдаг ч юм уу, элс байдаг ч юм уу. За хүүхдэд зориулсан бага насны хүүхдэд зориулсан элсний талбай байгууллаа гэхэд элсний талбай нь одоо хашлагтай ч байдаг юм уу. Тэрнийг одоо дараа нь цэвэрлэх боломжтой. Тэгээд энийг бол цаашид юу гэж анхаарах вэ гэхээр орон сууцны орчин дах тоглоомын талбай стандарт бол одоо гараагүй. Нийтээр 1600 гаруй одоо энэ шаардлага хангах тоглоомын талбайг бол цааш ташиулахгүй байх, засан сайжруулах гэсэн зөвлөмж чиглэлүүдийг бол холбогдох мэргэжлийн албан ерхий газраас нь тухайн орон нутгийн одоо холбогдох үйлдвэр үйлчлэгээ эрхэлсэн байгууллагуудаас нь бол шаардлагуудаа тавиа явуулсан. Хүүхэд бэртэж гэмтлээ гэхэд мэргэжлийн байгууллага аль эсвэл тухайн тоглоомын талбайг хариуцагч аж ахуйн нэгж байгууллага хариуцлага хүлээдэггүй. Иргэд хүүхэд хохирогч болоод өнгөрдөг. Энэ асуудал. Орон сууц цэцэрлэг сургуулийн орчин дах тоглоомын талбай дээр мөрдөгдөхгүй. За бусад орчин дах тоглоомын талбай дээр мөрдөгдөх стандарт руу ялгаатай. Харин тэр чиглэлийн дагуу хян шалгалтаа хэрхэн сайн хийж яах вэ гэдгийг хян шалгалт маань 20 онд бол хийгдэх гэдэг ингээд ковид гарсан талбайд түр хойшилчод байж байна. За тоглоомын талбай стандарт бол мэргэжлийн албан ерхий газраас хяналттай байна. Нөгөө талаасаа хүүхд эрхийн улсын байцаагч бас тоглоомын талбай одоо аюулгүй байдалд бол бас ингэж хяналт тавих чиг үүрэгтэй. Нэг үе бодох юм бол орон сууцны хорооллын дунд жижигч гисэн хүүхдийн тоглоомын талбайтай болсон. Гэхдээ өнөөдрийн хүртэл батлагдсан стандарт байхгүй. Аж ахуйн нэгж байгууллагын үзэмжээр хэд 3 тоглоом байршуулдаг. Автозамын дэргэд байгуулдаг нь хүүхдийн тоглоомын талбай стандарт хаана орхигдсныг харуулж байгаа юм аа. Хүүхдийн тоглоомын талбайн сурвалжлагыг бид нийслэлийн Баян зүрх дүүргийн 1-р хорооноос үргэлжлүүлж байна. За энэ хорооны иргэд салхиж хүүхдийн тоглох ямар ч талбайгүй газар амьдарч байгаа юм аа. Учир нь хүүхдийн тоглоомын талбай байх ёстой газарт нь автомашины гараж байрлжээ. Үзэгч таны харж байгаа энэ хэсэгт дээд талдаа хүүхдийн тоглоомын талбайтай, доод талдаа автомашины гараж байгууламж нийтийн эзэмшлийн талбайг тогтжуулахаар тусгасан. Гэтэл өнөөдрийн байдлаар автомашины гараашаа барьж ашиглаж байгаач хүүхдийн тоглоомын талбайгаа бариагүй орхитуулсан байна. Энэ дээр тоглоомын талбай барьж өгөөч гэж бид нар маш их хүсэлт явуулж байгаа. Гэтэл тоглоомын талбай барьж өгнө гэж жагаад энэ гараж ч болцсон. Яг хүүхдүүдэд гаргаад тоглоулъя гэхээр маш эрсдэлтэй. Ерөөсөө ингээд машин нь даваал гараад ирдэг. Ерөөсөө аюу хэцүү. Тэгээд энд бол одоо ингээд яг хизээ тоглоомын талбай баригдаж орсон суугчид бид нар нэг 5 минут ч гэсэн 50 амгалан орчинд амьдрахыг хэлж мэдэхгүй л. Хөгшин настай улсууд нь гарч ид суухад энүүхэн талбай. Дээрээс нь энүүнд хүүхэд нь гараад тоглож байгаа. Энүүхээ энэ тэр зэрэг бид нарт аюу хэцүү байна шүү дээ. Ядаа шумууд нь гарч аюу муухай юм шүү. 2013 онд нийт эзэмшлийн зам талбайг аж ахуйн нэгж байгууллагуудтай хамтран тогтжуулахын тулд журам баталжээ. Журмын дагуу 30 гаруй аж ахуйн нэгж байгууллагатай хамтарсан байна. Зарим иргэн аж ахуйн нэгж байгууллагууд олгогдсон байвал газрыг нь нийслэлийн засаг даргын хэмжээр газар эзэмших юм хүчинг болоод нийт хэлбэрт газарт бүртгэгдсэн байгаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурдлаар нийт хэлбэр газар бүртгэгд авсан. Тухайн байршлуудад дүүргүүдийн засаг дарга болон захирагчийн ажлын албанаас тогтчлтыг нь хийгээд явах юм. Нийт эзэмшлийн зам талбайг ашиглаж байсан 11 аж ахуйн нэгж байгууллагын захирамжийг хүчингү болгосон байна. Одоо хүчингү болгосон газарт тоглоомын талбай, спорт талбай барихаар ажиллаж байгааг албаныхан онцолж байна. Тухайлбал Баян зүрх дүүргийн 4-р хил хамгаалах газрын одоо баруун урд талд байгаа нийтдээ нэг 2 га орчим хэмжээний хуучин одоо зөвлөлт холбоот улсын үед одоо манай бэлгэлсэн юм сайхан нийтийн биеийн тамирын том талбай байсан. Хөлбөмбөгийн талбайтай. Одоо өнөөдөр тэнд нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар одоо биеийн тамирын, хөлбөмбөгийн,
голфын, саксны, талбай, хүүхдүүдэд тоглох бүр орчин үеийн гүйлтийн тарпаан замтай ийм болгоод огчулж байна. Нийслэлийн далан байршилд 150 газар нийтийн эзэмшилд хамаардаг. Эдгээр газруудыг бүрэнд огчулвал иргэд гутаа амьдрах, тоглож наадах, салхилах боломж бүрдэх юм а. Нээлттэй хийгээд удаагүй шинэ кинонуудыг зохиогчийн эрхийн тухай хуулийг зөрчин YouTube суваг, Facebook-уудаас CD, DVD-н дээр хувилан олшруулах зэрэгээр хулгайлаж байна. Киноны уран бүтээлчид өөрсдийн бүтээлийн цахим орчинд яаж хамгаалах тухай мэдээлэл хомс, хууль эргэсэн орчинд энэ төрлийн зөрчил хэрхэн зохицуулагддаг талаар мэдэхгүй байгаа нь зохиогчийн эрх зөрчигдөхөд нэг талаас нөлөөлөж байгаа юм а. Этик продакшны хамт олон хүний цаана цуурхал зэрэг бүтээлүүдээ IPTV-д байршуулсныхаа дараа цахим орчинд алдснаас гадна хүний цаана кинон CD дээр хуулбарлагдсан худалдаалагдж байжээ. 2018 онд оюуны өмчийн газраас хийсэн төлөвлөгөөт шалгалтаар 20,000 орчим буюу 10 гаруй сая төгрөгийн CD DVD хураан авч устгаснаар энэ төрлийн худалдааг зогсоосон байна. Харин цахим орчинд кинонууд алдагдсан хэвээр байна. Нэг залуу фэйсбүүкээр татаа тавьсан байсан байхгүй. Бид нар ингэ холбогдож хэлсэн. Ингээ та ингэ болохгүй шүү дээ. Энэ киноны арт манай кинонд шинэ 500 хүмүүс орж гарсан. Цалин хүнс аваад ин тусалдсан ийм олон хүний хүчин хөдөлмөрийг ингэж бас үнгүүтэж болохгүй гэж. Тэр ямар хамаатай юм бэ? Миний дур гээд хүмүүс сэтгхэнд нь бас жоохон тийм хиймэр юм санагдсан. Бөмбөрдөгөр би явсан. Энэ CD зардаг газар руу. Тэгээ би очиод 2 3 ингээд яг нүдэн дээр нь болохгүй ингээд би тоглосон үн би байна. Одоо ингээд хийсэн үн манай оюуны өмч над дээр байгаа. Гэрчлэг нь энэ байна. Болохгүй гэж би 2 3 хугалахгүй юу? Бидний буруу болт юм бэл. Зөрчлийн тухай хуульд зааснаар зохиогчийн эрхийн зөрчил гарсан тохиолдолд торгох, үйл ажиллагааг зогсоох, хохирол барагдуулах, зөрчил гаргахад ашигласан эд хөрөнгө, тоног төхөөрөмжийг хураах гэх мэт хариуцлагын заалтыг зохицуулж өгсөн хэдий ч хувийн цахим сүлжээ буюу фэйсбүүкээр нийтэд хүрсэн тохиолдолд хулгайчийг барих боломж хязгаарлагдмал гэдгийг албаны их сурвалж хэлж байна. Хуурамч фэйсбүүк хаягнаас л тийг хийгээд байгаа. Тэгэл одоо явцсан дунд солилт юм уу яадгийн тэ? Ерөөсөд гол нь лайк, шеэр авах зорилготой. Түүнээс бол яг ингээд фэйсээр бол зараад байгаа юм бол байхгүй. Зөвхөн лайк, шеэрэнд л явж байгаа. Хэрэв зараад эхлэх юм бол бид нар өөрснөө баригдан гэдэг юм мэдчихэв. За вебсайтны үед байна. Вебсайтыг бол бид нар 19 онд нэг 20-од вебсайт, 18 онд бол 32 вебсайтыг бол хаасан байна. Вебсайт бол тодорхой эзэнтэй бүртгэлтэй учраас бол амархан хааж болдог. Гэхдээ бас л эзэн олдохгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл цахим орчинд нэг хүн хідэн ч хаяг нээж болдог нь энэ талын хэргийн эзэн холбогдогчийг үнэн зөвөөр нь цаг алдалгүй болоход хүндрэл учруулдаг байна. Тэгвэл оюуны өмчөөр баталгаажсан бүтээлээ цахим орчинд хулгаад алдахаас урьдчилан сэргийлэх арга байна. Хэрвээ тухайн уран бүтээлч Facebook болон YouTube сувагтай холбоо тогтоон өөрийн киноны аль бие усны хуудсыг баталгаажуулж чадвал тухайн загвар дээр хамгаалагдах боломжтой болох юм а. Цэнхэр тэмдэгтээ verified болсон пэйжүүд байдаг. Иймэрхүү пэйжүүдээ бас сайн ийм verified болгож чадах юм бол илүү бас үр дүнтэй. Энэ ер нь бол энэ киноны тухайн уран бүтээлийн албан ёсны пэйж хуудас одоо пэйж уймаа гэдэг нь баталгаажуулж байгаа зүйл баггүй. Тийм болохоор дөнгөж одоо кино нээлттэй гээл ингээл бүх процессны явагдаж байгаа үед тэр пэйжийг verified болгох, баталгаажуулах тэр асуудлыг хөөцөлдөх нь ер нь бол уран бүтээлч продюсерийн баян бол хамгийн нэн тэргүнд хийх ёстой асуудал ер нь бол. Медиа групп компани хамт олон цахим орчинд киногоо хамгаалуулах хүсэлтэй уран бүтээлчдэд зөвлөгөө мэдээлэл өгөхөд нээлттэй гэдгийг энэ үеэр хэлж байлаа. Тус компанид Orange Entertainment, NTV телевизийн бүтээсэн контентууд хамаардаг бөгөөд тэд өөрсдийн эрхийн бүтээлээ цахим орчинд дээрх байдлаар хамгаалж байна. Цахим мөнгөний тусгай зөвшөөрөлтөд 2 дахь байгууллага бий боллоо. Супер ап хэтвч хязгаарлагдмал хариуцлагатай компани энэ зөвшөөрлийг эзэн болжээ. За супер ап аппликейшн бол хүмүүсийн зайлшгүй шаардлагатай өдөр тутамдаа хэрэглэдэг 30-аас 40 төрлийн одоо үйлчилгээ, худалдаа тий санхүүгийн үйлчилгээг бид нар нэгтгэж багтааж гаргасан юм аппликейшн байгаа. За энэ аппликейшнийг бид нар гаргаад эхний 100 хоногт 100 мянган дата авалтыг авч чад байж байна. Тэгээд энэ одоо аппликейшнаараа дамжуулаад бид нэр супер ап хэтвч гэдэг бүтээгдэхүүн гаргасан. За энэ үүнтэй холбоотойгоор цахим мөнгөний тусгай зөвшөөрлөө авж байна. За энэ хүрээнд бид нэр цахим мөнгөний тусгай зөвшөөрөл авж байгаа 2 дахь компани болж Монгол бүртгэлээ. За цахим мөнгөний тусгай зөвшөөрөл авснаар бид нэр энэ салбарт өрсөлдөөнийг дэмжих, хөгжлийг дэмжих энэ түвшин рүү орж байна. Ингэснээрээ одоо нийт одоо хэрэглэгчдэд
цахимаар болон интернетээр үзүүлж байгаа үйлчилгээ мөн дэлгүүр дээр ч гэсэн тийм ээ офлайнаар ч гэсэн авч байгаа үйлчилгээнүүдэд төлбөр тооцоо хялбар болгох, илүү хүртээмжтэй болгох, баталгаатай тийм одоо аюулгүй төлбөр тооцооны хэрэгслээр хангах нөхцөлийг бид нар бүрдүүлж байна. Манай улс анхны эко органик бордооны үйлдвэртэй болжээ. Байгаль орчин дээлтэй органик энэхүү бордоог дахианы сангасан дэвшилтэй технологиор боловсруулан гарган авсан байна. Шинэ үйлдвэр Япон, Америк, Европын холбооны гээд олон улсын стандартад бүрэн нийцсэн гэдгийг эдэмтэд онцолж байна. Монголын хөдөө аж ахуйн салбарт тэргүүлдэг төмөн шувууд компани органик бордооны үйлдвэр нь 100% дотоодын хөрөнгө оруулагчдын хөрөнгөөр босч байна. Газар тариалан эрхлэгчдэд энэхүү органик бордоо нь нэгж талбайгаас авах ашиг шин болоод хүнсний ногооны органик чанарыг нэмэгдүүлэх ач холбогдолтой юм. Энэхүү органик бордооны үйлдвэр ашиглалтанд орсноор Монгол хүнийг эрүүл хүнсээр хангах боломж нэг шатаар урагшилж байгааг онцолж байна. Энд бол зөвхөн сангасыг том машин механизмаар төрдөг нөгөө шангаар нь үйлдвэрлэлд оруулж өгөх ийм процесс л одоо хүний хүчин зүйл орно. Тэгээ бүгд одоо яаж авчиллах нь бол автоматар машин чинь өөрөө ингээл ажиллаад амраал. Тэгээ энэ нэг онцлог нь бол энэ цаатлын үйлдвэрлэлд орсон түүхий сангас наадлал 160 м яваад нийтдээ 45-аас 50 хоног явна. Тэгэд бүх биологийн процессыг явагдаж ингэж юу яах хэвчээ. Ингэж одоо эцсийн бүтээгдэхүүн бордоо бол ямар ч үнэр танаргүй яг ялцсан болоод ингэж яах. Манай улсын байгаль цаг уур хөрсний онцлогт бүрэн нийцсэн гэдгээрэн органик бордооны онцлогийг эрдэмтэд тодорхойлж байгаа юм. Энэ төрлийн бордоо нь малын өтөг бууцнаас гарган авдаг бордоотой харьцуулахад ашигт элементээрэн хэд дахин илүү гэж байна. За ер нь Монгол улс бол нэг 100 гаруй мянган тонн тийм бордоо хэрэглэж байгаа. За ихэвчлэн манай улс бол энэ химийн бордоо, азотын бордоо гэж ярьдаг. Тэрийг хэрэглэдэг. За энэ маань өөрөө яадаг вэ гэхээр тухайн үед их сайн одоо ургацыг ингээд өгдөг боловч урт хугацаанд газрын хөрс шим үржлийг бууруулж идэг. Органик бордоо бол яг эсэргээр үйлчлэлтэй. Тэгэхээр энэ органик бордоо нь бол урт хугацаанд газрын хөрс шимийг сайжруулах, илүү сайн чанартай болгох нэг талаар. Нөгөө талаар бидний яг одоо хотоодонд орж байгаа хүнсний энэ бүтээгдэхүүнүүдийн амт чанарыг сайжруулж өгч байгаа. Хүнсний органик байдлыг чухалчилдаг болсон өнөө цагт олон улстай энэ тэнцвхүүц эко органик бордооны үйлдвэр манай улсад үе даалга нээж байгааг хөдөө аж ахуйн салбарт оруулж байгаа томоохон хөрөнгө оруулалт боллоо гэдгийг хэлж байна. Цаашид ч эко органик бордооны дотоодын үйлдвэрлэлийн тоог нэмэгдүүлнэ гэдгийг ч өнөөдөр тус үйлдвэрийн нээлтийн үеэр салбарын сайд онцоллоо. За бид одоо олон улсын мэдээллийг та бүхэндээ өгөх гэж байна. Мэдээнийхэнд бид COVID-19-тэй холбоотой мэдээллийг таамж шарвин чимгээс авсан бол энэ удаад дэлхийд дахинд бас ковидоос гадна бас маш олон үйл явдал болж байгаа. Энэ удаад бидэнд ямар мэдээллийг онцлог өргөх гэж байна? Өмнөд хөрш бүгд найрамд хятад улсад одоо 2 чухал хурал эхлэх гэж байна. Үүнтэй холбоотой мэдээллийг эхлээд үзүүлье. Бүгд найрамд хятад улсын хууль тогтоох дээд байгууллага бүх хотын ардын төлөөлөгчдийн их хурал маргааш буюу баасан гарагт эхэлнэ. Харин улс төрийн одоо асуудлаар зөвлөлдөх зөвлөлийн чуулган өнөөдөр үдээс хойш эхэлж нээлтийн үйл ажиллагаанд хятадын дарга Ши Жинпин тэргүүтэй коммунист намын улс төрийн товчооны гишүүд оролцох юм байна. За зэрэгцэж болдог хоёр чуулганы энэ удаагийн онцлог нь цар тахлын дараа хэрэгжүүлэх бодлого зорилтуудыг одоо тодорхойлохоор онцолгоо гэж хятадын хэвлэлд мэдээллээ. Жил бүрийн 3 дугаар сард болдог хятадын хоёр чуулган энэ онд COVID-19 цар тахлын улмаас хойшлогдсон юм а. Бүх хятадын ардын төлөөлөгчдийн их хурал болоод улс төрөөр зөвлөлдөх зөвлөлийн хурал буюу хоёр чуулган хятад улсын улс төрийн хамгийн чухал үйл явдлуудын нэг юм. За эх оны гол бодлогуудаа тодорхойлдог энэ хуралд тус улсын өнцөг булан бүрээс 3000 гаруй төлөөлөгч ирж оролцдог. 2020 он бол хятадын 13 дахь удаагийн 5 жилийн төлөвлөгөөг дүгнэх, бүх салбарыг тэгш хөгжүүлэх, ядуурлыг ор мөргүй арилгах зорилтондоо хүрэх одоо бодлогоо хэрэгжүүлэх чухал үед тооцогдож байгаа. За энэ удаагийн чуулганаар хятад улс дарга Ши Жинпиний удирдлагын дор одоо COVID-19 цар тахлын тархалтыг хэрхэн богино хугацаанд зогсоох вэ? Эдийн засгийн өсөлтөө хэрхэн хангах зорилт тавих вэ гэсэн одоо асуудалд гол анхаарлаа хандуулах болов уу гэж одоо улс төрийн хүрээнд
таамаглаж байна. За мөн одоо төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Коцян хурлын нээлтэнд ажлын тайлангаа танилцуулж магадгүй юм байна. За мягмар гарагийн байдлаар цар тахлын эсрэг авч хэрэгжүүлэх үйл ажиллагаатай холбоотой асуудлыг одоо хоёр чуулганаар хэлэлцэхийг хүссэн 300 гаруй одоо санал хүсэлт ирсэн байна. Олон улсын хувьд Бээжин энэхүү хурлынхаа хүрээнд одоо цар тахлын нөлөөлийн эсрэг дэлхийн 2 дахь том эдийн засгаа хэдийн хэрэг хэмжээнд өсгөх зорилт тавих бол гэдэгт бол голлон анхаарч байгаа юм байна. Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа бүгд найрамд Хятад улсын Тайванд хамгийн орчин үеийн усан доогуур харавдаг торпедо пуужин нийлүүлнэ гэж мэдэгдлээ. Вашингтоны энэ шийдвэр Хятадтай таагүй байгаа харилцааг нь улам муутгаж магадгүй гэж ажиглагчид үзэж байна. За Америк саяхан мөн л одоо Тайваныг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын чуулганд ажиглагчаар оролцуулахыг дэмжихийг улс орнуудад хандан уриалж Хятадын дургүйцлийг төрүүлсэн. Улмаар Хятад улс нэг улс хоёр систем бодлогыг нь хүндэтгэж тусгаар улсын дотоод хэрэгт хөндлөнгөөс оролцохгүй байхыг Америкийн нэгдсэн улсад хандаж удаа мэдэгдээд байна. Трампын засаг захиргаа Тайванд зэвсэг зарах шийдвэрээ өчигдөр Конгресстэй танилцуулжээ. Америкийн нэгдсэн улс Тайванд торпедо пуужин 18 ширхгийг түүний дагалдах төхөөрөмжийн хамт 180 сая Америк доллараар зарах гэж байгаа юм байна. За Америкийн нэгдсэн улс Тайван аралтай албан ёсны харилцаагүй боловч Тайвантай харилцах гэрээндээ суурилж зэвсэг нийлүүлдэг юм байна. Америкийн нэгдсэн улсын төрийн департаментын албан тушаалтан хэвлэлд мэдээлэхдээ нэг Хятад бодлогод баримталдаг Америкийн байр суурь өөрчлөгдөөгүй. Энэхүү зэвсгийн худалдаа нь зөвхөн Тайваны одоогийн батлан хамгаалах хүчин чадлыг сайжруулах зорилготой хөрөнгө оруулалт гэж тайлбарласан байна. Харин ажиглагчид Трампын засаг захиргаа дахиад Тайванд зэвсэг нийлүүлэх гэрээ байгуулах замаар Хятадд үзүүлж байгаа шахалтаа улам нэмэгдүүлэхийг оролдож байна гэж харж байна. Одоогоор Вашингтон коронавирусны тархалттай холбогдуулан Хятад улсыг буруутгаж Тайваны асуудлыг хөндөх болсноор Бээжин Вашингтоны хооронд таагүй уур амьсгал бүрдээд байгаамаа. За Трампын засаг захиргаа Тайванд зэвсэг нийлүүлэх асуудлыг жил дараалан гаргаж ирсэн байдгийн байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп 7-гийн бүлгийн дээд хэмжээний уулзалтыг цахимаар бус нүүр тулсан байдлаар Вашингтонд зохион байгуулах боломжийг судлаж байгаагаа мэдгдсэн байна. Энэ оны 7-гийн бүлгийн дээд хэмжээний уулзалтыг энэ оны 6 дугаар сард Мэрилендийн Кэмп Дэвидэд зохион байгуулахаар төлөвлөсөн байсан ч одоо COVID-19 цар тахалтай холбогдуулаад хурлыг цахим хэлбэрээр хийж магадгүй гэдгээ Трамп ерөнхийлөгч өнгөрсөн 3 дугаар сард мэдэгдэж байсан юм а. Харин өчигдөр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч 7-гийн бүлгийн дээд уулзалтыг анх товлсон өдөр нь товлсон газартаа зохион байгуулахаар ярилцж байна. Энэ бүлгийн бусад улс орнууд ч одоо хэвийн амьдралдаа эргэн орж байна. Энэ уулзалтыг Кэмп Дэвидэд зохион байгуулснаар аж байдал бүх талаар хэвийн болж буйн томоохон илэрхийлэл болно гэж Твиттер хуудасаараа мэдэгджээ. Эдийн засаг аж үйлдвэрлэлээрээ тэргүүлэгч орнуудын 7-гийн бүлэгт Америкийн нэгдсэн улс, Франц, Британи, Герман, Итали, Япон, за нэмэлтээр одоо Европын холбоо багтдаг. Энэ бүлэг дэлхийн нийт дотоодын бүтээгдэхүүний 76%-ийг бүрдүүлдэг юм байна. За цагаан ордны тэргүүн эдийн засгийн үйл ажиллагаагаа сэргээхийн төлөө тууштай чармайлт гаргаж байгаа энэ үед олон улсын хурлыг хүлээн авах төлөвлөгөө танилцуулах гэж байна. Өөрөөр хэлэх юм бол Трампын энэ алхам Америкийн нэгдсэн улс олон улсын дээд уулзалтыг хүлээн авч амьдрал хэвийн байдалтай эргэн орж байгааг харуулах зорилготой гэж ажиглагчид таамаглаж байна. За сая мягмар гарагт Америкийн нэгдсэн улсын 50 мужи улс бүгд одоо эдийн засгийн үйл ажиллагаагаа сэргээж байгааг дэд ерөнхийлөгч Майк Пенс аль биесээр зарласан юм а. Үзэгчдээ олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. За бүрэн гарагийн олон улсын мэдээллийг манай таймч Ариун чимэг та бүхэн түргэлээ. Ингээд мэдээний төгсгөлд та бүхэн цагаагаар мэдээнд анхаарлаа хандуулно. Үлгийд шөнөдөө 10 өдөртөө 17 градус дулаан. Улаангомд шөнөдөө 12 өдөртөө 24 градус дулаан байна. Ховдод шөнөдөө 13 өдөртөө 22 градус дулаан. Алтайд шөнөдөө 7 өдөртөө 17 градус дулаан. Улаастайд шөнөдөө 7 өдөртөө 21 градус дулаан. Тосон цэнгэлд шөнөдөө 4 өдөртөө 17 градус дулаан. Баян онгорт шөнөдөө 6 өдөртөө 15 градус дулаан. Мөрөнд шөнөдөө 6 өдөртөө 17 градус дулаан байна. Хатгалд шөнөдөө 1 градус хүйтэн өдөртөө 12 градус дулаан. Цэцэрлэгт шөнөдөө 4 өдөртөө 14 градус дулаан.
Хар хооронд шөнөдөө 5 өдөртөн 14 градус дулаан. Арбахаард шөнөдөө 5 өдөртөн 13 градус дулаан. Булганд шөнөдөө 1 өдөртөн 15 градус дулаан. Дархан хотод шөнөдөө 7 өдөртөн 17 градус дулаан. Эрдэнэт хотод шөнөдөө 3 өдөртөн 14 градус дулаан. Чойрт шөнөдөө 5 өдөртөн 16 градус дулаан. Сүхбаатарт шөнөдөө 7 өдөртөн 18 градус дулаан. Зүүн хараад шөнөдөө 3 өдөртөн 16 градус дулаан байна. Зүүн модод шөнөдөө 3 өдөртөн 11 градус дулаан. Багнуурт шөнөдөө 3 өдөртөн 13 градус дулаан. Чингис хотод шөнөдөө 4 өдөртөн 14 градус дулаан. Барууртод шөнөдөө 9 өдөртөн 17 градус дулаан. Чабасанд шөнөдөө 8 өдөртөн 18 градус дулаан. Мандалгавд шөнөдөө 6 өдөртөн 14 градус дулаан. Даланзаатад шөнөдөө 8 өдөртөн 16 градус дулаан. Хамбогдод шөнөдөө 11 өдөртөн 18 градус дулаан. Сайн шандад шөнөдөө 7 өдөртөн 19 градус дулаан. Замын өдөд шөнөдөө 7 өдөртөн 19 градус дулаан байх бол нийслэл Улаанбаатар хотод шөнөдөө 4 өдөртөн бороо орж 13 градус дулаан байх нэ. Нэг цагийн турш цагийн урд мэдээллийн хөтөлбөр таамтайс үзэгч та бүхэнд баярлалаа. Магаарлаа хандуулсанд баярлалаа.